Ямар санал энэ их хурлын хэв эхлээд ярьчих. Их хурлын 62 гишүүний өргөн барьсан ямар өөрчлөлт яваад байгаа вэ гэхээр нэгдүгээр энэ дээр сум дүүргийн орон нутгийн өөрийн удирдлагын сум дүүргийн иргэдийн хурал нь сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь орон нутгийн өөрийн удирдах цөм суурь нэгж байя гэдэг ийм асуудлыг тусгасан. Тэгээ яагаад гэхээр яг санаа нь бол юм гэхдээ тэр дэмжигдэх хэсэг нь их маргаантай л явж байгаа л та. Санаа нь сум дүүрглөө одоо хүндийн жинг өгөө л гэж. Одоо бол илүү аймаг нийслэл рүү татаад авахгүй дээд шат руугаа гурван шатныхаа дээд рүү. Тэгвэл дунд шатанд нь өгчээ. Баг хороо байдгаараа байна. Баг хороон төсөв гэж байгаа чгүй. Хүний нөөцийн хувьд хамгийн цөөхөн тэр хэвээрээ байг. Яагаад нөгөө иргэдтэй үйлчлэгээгээ хүрэхтэн дамжуулах зохион байгуулах үүргээ хүлээдэг хэвээрээ бай. Харин сум дүүрг өмчтэй бол юм. Одоо яг өмчтэй гээд байгаа юм. Гэхдээ төрийн болон орон нутгийн өмчин тухай хуулиар харахаар сумын өмч гэж нэг хэдэн юу л үт юм бэл. Барилга байшин л үт юм бэл. Нөө цэцэрлэгийн байшин, эрүүл эмнэлгийн байшин гээд тэр нь гэхдээ аймаг дээрээ бүртгэлтэй ингэм нэг ийм л дүр зураг. Өөрөөр хэлбэл нөгөө ашиг оолн, түрээслэн одоо иргэлтэнд орно гэдэг ойлголт суман дээр ер нь бол бий автггүй байхгүй. За тэгвэл одоо сумын сум дүүргийг аль алиг нь илүү хүндийн жив олоход тэрэн дээр илүү амьдрал боцолтой болоод тэгээд яаж тэрийг гол юуг нөхөө тулгуур гэхээр ерөөс нь эдийн засгаас холбоч юм л. Одоо бид нар 27 жил юу харсан гэхээр эдийн засгийн боломжийн нөхгүүгээр материалын ирэх өгөөд юу ч хөгждөг юм бэ. Чи тийм эрэхтэй шийдэж болно гэдэг те. Аа би эрэхтэй байна гэдэг надад санхүүгийн нөөц байхгүй бол тэгээл тэр хутлал болж таарч ахгүй цаасан дээр үлдчихэ. Тийм ч учраас одоо энэ төсөв санхүүгийн эрхийн нүгнөө. За, би даасан цөм суур нэгж гिचгэрээ нөгөө аймаг нийслэл нь яах юм бэ гэж. Тэгэр аймгийг нь нийслэлийг нь төлөөллийн төлөөлөл байя гэдэг ийм зарчим оруулсан. Анх 92-оос 94 онд хэрэгжижсэн юм л. Төлөөллийн төлөөлөл гэхээр яах вэ? За, тий. Цумтын 19 сумтай аймаг. За, сумдынхаа төлөөлөгчдийн хэдүүлээ яг нэрээрээ сонгоно яг одоогийнх шиг. Батыг, Доржиг, Чимгээг, Дулмааг сонголоо. За одоо нөгөө сонгогдсон хүмүүс маань харин аймаг руугаа өөртөө дундаасаа төлөөлөлөө явуулах хэрэгтэй гэдэг зарчим. Зөвлөл маягийн л гэсэн үг л дээ. Тим саналаар анх орвс. Тэгээ энэ Монгол улсад бол 92-оос 96 онд хэрэгжижсэн юм байна лээ. Тэгээ яа өчнгөө асан гэхээр хурал байн хуралдахгүй юм. Энд чинь байнга ажиллагаатай юм шиг шүү дээ. Улирлаа нэг удаа уулддаг. Тэгэхээр нэр дэвшүүл хүнээ явуулах гэсээр бол нөгөө 2 жил маргашгүй зарим сумд нь хүнээ илгээхгүй дуусаад байсан гинэ. Ганц удаа төрсөн нөхцөлт. Тийм учраас тэр үедээ бол хэтэрхий юу вэ? Цаг хугацааны хувьд ингээд таарахгүй байна. Тайминг нь болохгүй байна. Удаад байна. Зардалтай чирэгдэлтэй байна гэдэг утгаар болчих юм билээ. За одоо тэр санааг л эргэж сэргээсэн л гэсэн үг, санал болгосон л гэсэн юм дээр. За тэгээ яг давуу талын юу гэж хараад байгаа хэрэг ерөөсөө тэр нэг орон нутгт төр ярддаг үзэд баримтлалын хүрээнд үндсэн үйл үзэл баримтлалын хүрээнд хэлээд байгаа нэг л зүйл байна. Ус төржилтөөс ангид яг үнэхээр тухайн нутаг дэвсгэр дээр оршин сууж байгаа иргэдтэй илүү хамааралтай, ачаал бүдэлтэй тэднэртэй ойрхон байдлаар асуудал шийдвэрлэгдэх байгаа ч л гэж үсэт. Одоо тэд проблем дээр ярихлаар тэд нэр хэтэрхий ус төржиж гэн тэр ус төржилт нь ялангуяа сумдуудад бүр талцуулдаг, хуваадаг, ажил явдггүй хөгжил ярдгвэл гэдэг ийм байдал үүрээд байна л гэж. За тэр энэ арилгахт магадгүй нэг боломж нь гэж үзээд ингийн бол аймаг дээр одоо нэгдүгээр аймгийн төсөв гэдэг бол хэрвээ ийм завсрын байдлаараа батлагдуулж штэ хэрвээ. Тэгвэл энэ дээр аймгийн төсөв гэд ярилцахад жишээ нь сум сумд өөртөөхөө ашигналыг илэрхийлэх хэрэгтэй байхгүй юу? Манай сумд тийм юм шийдэх ёстой, эдний сумд ийм шийдэх ёстой, манай аймгийн бодлого хөтөлбөр ийм, тэгэхэр хэдүүлээ яасан дээрин гэдгийг ярих ёстой гэж үзээд нь шүү дээ. Одоогийн тэр нэг нам гэдэг байдлыг л арилгуул гэж. За нэг ийм санал орж байгаа. За ахиад энэ дээр нэг маш их асуулт гарч ирээд байгаа нэг сэдвэн өмчийн ирэх татвар тогтоох хэрэгтэй байна гэдэг үгч. Тэгэхээр татвар тогтоовол одоо нөгөө төрийн байгууллагын нэгдмэл байдал чинь алдагдахгүй юу гэдэг асуудлыг их хүмүүс тавьж байгаа. Тэгэхээр энэ татвар гэдгийн өмнө дандаа коллежк байгаа. Хуулийн хүрээнд одоо бол манай татврыг зөвхөн хуулиар тогтооно шүү дээ. Нөгөө тогтоолоор захирамжаар тий болохгүй гэдэг байгаа шүү. Зөвхөн хуулиар татврын нэр төрөл хэмжээг тогтооно. А тэрнээс захирамжаар шинээр гаргаж ирэхгүй. Тогтоолоор шинээр гаргаж ирэхгүй. За нэмэх нь энэ дээр бол хэлээд байгаа нь хуулиар тогтоосон татврын төрлийн хүрээнд л тогтоох хэрэгтэй. Хэмжээг нь магадгүй 2% байх юм уу 5% байх. За одоо татврын байдал яаж явна вэ гэдэг. Сумд хуулиар 13 нэр төрлийн орлого шууд орох ёстой юм биш. Гэвч
яг тогтмол ордог нь 100% ордог нь хог хаягдлын үйлчлэгийн хураамжил юм биш. Бууны татвар хадгаламжийн хүүгийн орлогын 10%-20 нь бас дараагийн ордог татвар юм. Ингээл болоо. Бусад тэр 13 гэдэг нэрлээд байгаа татвараас бүс нь суманд ирдэгчгүй мэн. Аймаг руугаа төвлөрчдөг. Яг ингээд хувь шүрдэд үтсэх юм бол яг бид нар 13 татвар яриад. Ийм нөхцөл байдалд нөгөө сумыг бие даагаа чи эдийн засгийн хувь чадахчаа чи энэ гэж хэлэх боломжгүй л байна гэдэг юм л та. Тэгэхээр татвар товтоо хэрхэн нөгөөд тэгэхээр өөр өөр магадгүй байх ах байгалийн маягтай нь байлгүй нь говийнхоо нь хангаахаа нь гэдтэй тэрийг харгалцаад өөртөө хэмжээгээ тогтоох боломжийг нь өгч болно. Нэг ийм санал орсон. За одоо хоёр дахь санал нь их хурлын тэр 62 гишүүний өргөн барьсан үйлбэр дээр хот тусгын асуудал. Тэгэхээр 57-20 утга нь бол ерөөсөө улсын зэрэгэлтэй хот гэж болно. Тэгэд энэ дэр бид нар дарах эрдэнтийг л боддог. Яагаад? Хот байхын тулд нэг хэдэн шалгуур байд юм байна. Нэг хүн ам төвлөрсөн байх хэвээр, дэд бүтэц инженер шоум сүлжээ байх хэвээр, эдийн засаг бизнесийн үйлчлэгээ төвлөрсөн байх хэвээр. А тэгэхгүйгээр юугээ одоо инженер шоум сүлжээ дэд бүтэц байгаа. Тэнд эрэлт хэрэгцээ зах зээл байвал хүн ам төвлөрнө. Ийм л логик юм байна л. Тэгэхгүй хаана чамаагүй бид нэг затаа газар бий болчиход одоо энэ цайхан амьдрья гэж хүн цуглддаг. Тэрийг бид нэр газар олголтоос хардаг штэ. Хаа хамаагүй авч татаа тэгээд цалхаан ч чүгөө газар яаж амьдрах юм? Амьдрахгүй, авахгүй байхгүй. Гэрчлэгэн дээр амьдгүй авдаг байх. Тэгэхээр энэ хотын чинь ерөөсөө тэр хүн ам төвлөрөөд байгаа шалтгаан төвл юуны эдийн засгийн төвлөрөл. Дэд бүтцийн төвлөрөл. За энэ хот тосгоныг хуулиар нь зохицуулж явсан зэрэгэлтэй бай, аймгийн зэрэгэлтэй хот гэж бай. За аймгийн зэрэгэлтэй тосгон гэж бай. За ингээд энэний удирдлага засаг захиргааны зохион байгуулалтыг хуулиар тогтооё гэдэг нэг ийм өөрчлөлт. За улсын зэрэгэлтэй хотын тухайд хэрэгцээ 80 мянгаас дээш 100 мянгаас дээш гэж тоо тавих юм бол дарах эрдэмтэл байх боломжтой. А гэтэл аймгийн төвийн сумуудыг хот гэж үздэг байсан шүү дээ. Тэр хэрвээ болмоор байгаа бол 50 мянгаас дээш ч юм уу хэдийн тоо тавиад тэр нь аймгийн зэрэгэлтэй хот гэж болно. За гурван нутгийн удирдлага үндсэн хуультай холбогдож гарч ирээд байгаа нэг санаа суулга. А засаг даргаыг томилох тухай асуудал нутгийн удирдлага. Сумын иргэд хоёр сонгуул өгөн гэдэг байна. Тэгээ тэрний сумын засаг даргаа бас сонгоно. Тэгэхээр дүүргийн иргэн байх өдрүүдээр хэдүүлээ бодё. Хоёр сонгуул өгөх юм байна. Нэг нь засаг даргаа сонгоно. Хоёр дахь нь иргэдийн төлөөчийн улаан өмнөшгөө сонгоно. Өмнө нь явж исэн шиг. А тэгээд харин аймгийн иргэдийн төлөөлөгчөө сонгох байлаа. За сумын засаг дарга нь багийнхаа засаг даргаыг томилно. Тэгээ энэ гурван төвшин тагаар нэг ийм л дүр зураг харагдана. Аймгийн нийслэлийн засаг даргаыг одоо өөрчлөлтөө шүү дээ. Ерөнхий сайд нь иргэдийн хурлын саналыг үндэслэн яг өнөөдөр ихшгээ томилно л гэж байгаа өнөөдрийн процесс. Аймгийн иргэдийн хурл, нийслэлийн иргэдийн хурл дундаасаа санал болголоо нэг хүнийг тэрийг ерөнхий сайд уламжллаа, ерөнхий сайд томиллоо өнөөдрийн процесс. А суман дээр яригдаад байгаа юм нь иргэдийн хурлаач сонгоно, засаг даргаач сонгоно. А баг дээр өөрчлөгдөж байгаа юм нь одоо сумын засаг дарга нөгөө сонгогдсон сумын засаг дарга маань багийн засаг дарганаа шууд өөрсдөө томилно бага бүртгүүлээ гэдэг ийм өөрчлөл. За нэг ийм усыг хурл санд болгож байгаа гурван юм те хоттой холбоотой юутай холбоотой иргэдийн төлөөлөгчийн хурл буюу нөгөө сум дүүргийн иргэдийн хурл үндсэн суурь нэгж нь байгаад тэгээд аймаг нийслэл буюу дээд чатныхын төлөөллийн төлөөлөл буюу зөвлөл маягаар ажиллана гэдэг байдлаар тэгээ өмчийн эрх төсвөө эрх гурав дахь засаг даргаын томилготой холбоотой гурван шатндаа гурван өөр зарчим санал болгочээ. За ерөнхийлөгч ямар санал болгосон бэ? Монгол улсын ерөнхийлөгч гэхээр нутгийн удирдлагатай холбоотой нэгдүгээр нь их хурлын дээр байхгүй байгаа нэг санал нэмэгдэж орчихсон 13-1 байгаа. Үндсэн хуулийн 13-1 дээр Монгол улсын төрийн дээд байгууллагууд байн оршдог хотыг улсын нийслэлэх нь Монгол улсын нийслэл Улаанбаатар хот мөн. За тэгэд энэ нийслэл нь байна. Нийслэл бол хот байна гэж хэлээ. Төрийн дэд байгууллагууд байрлаж байгаа тэр нийслэл. Нийслэл нь өөрөө одоо өөрчлөлт нь хотод, хотны дүүрэгт дүүргэнд хорон тугаарна. За тэрийг харах юм бол ийм төр зураг. Нийслэл гэж байна. Гэхдээ яг Улаанбаатар биш магадгүй 5 жилийн дараа, 10 жилийн дараа өөр үеж болно гэдэг нь шүү дээ. Тэгээ хот гэдэг нь одоогийн дүүрэг, Дагнуур баян зүрх хот гэж болох юм байна. Энэ өөрчлөлтөөр бол тэгээд дүүрэг гэж тэр шинэ төсөлд хэлээд байгаа нь одоогийн хороо. Гэтэ яг дангаараа хороо байж мэдээ чадахгүй хаалта хороодын нэгдэл байж таарах болов те. 3 4 дүүрэг болж болдог гэх шиг байх юм биш үү те.
За тэгээд хороо руугаа шилжнэ гэдэг аа хороон бодогийн хэсэг хэсэг гэж яВДэг штэ нэг хэсгийн хаалгач хэсэг гэдэг тэрийг ийм дөрвөн шатлалтай нэршилтэр бол дөрвөн шатлалтай байна гэж үзээд байна. За тэгэхээр нэг иймэрхүү үйл байдалтай санал нь томилогдохоор аа нэршил гэдэг нь түр хэлсэнчл нэг одоош басгасан мөрцөөр яваад за хот гэдэг нь яг одоогийн Улаанбаатар шиг дүүрэг хороо гэдгээр яваад аймаг бол Сумбаг гэдгээр явах юм байна. За ахад нэг их хурлын гүшүүдийн өргөн барьсан саналд хөндөгдөөгүй нэг асуудал нь юу гэхээр тийм нөгөө сумдын хүн амын байршил эдийн засгийн асуудал эдийн засгийн бүтц хүн амын байршлыг үндэслэн гаргасан засгийн газрын шийдвэрлэлийг харгалзан усын хур шийдвэрлэлийн одоо энэ үгээр шийдвэрийг төв засгийн газар харуулна гэсэн нөгөө иргэдийн хурл иргэдийн санал гэдэг юм байхгүй болчлоо. Тэгэхээр төв засгийн газар өөрсдөө судалгаа тооцоогоо хийж үзээд шаардлагатай гэж үзэх юм бол сумдаа өөрсдөө яг нь тогтоох юм. За нэг юм санал болчихжээ. За дахиад нэг өөрчлөгдөж байгаа санал нь 5 жилийн хугацаа гэж байгаа. Иргэдийн хурлын 5 жилийн хугацаанд сонгоно. Тэгээд нэг хот гэдгийг тусдаа нэгж болохыг гэдэг байгаа учраас дунд нь орж ирнэ. За хотын захирагч байна гэдэг дараа нь гэхдээ одоо их хурлын саналаас асар ялгаатай нэг санал нь юу гэхээр ахаа хавсарнал гэж. Өөрөөр хэлбэл нөгөө амарсайхан одоогийнхоо байгаа амарсайхан гэж дарга байх юм бол тэр нь хотын захирагч бөгөө засаг дарга гэдгээр л авах гэдэг. За их хурлагч нь тусдаа ойлгох гэдэг тааш түрийн мэдрэлтэй. За юуны хувьд удирдлагын хувьд яаж харагдах вэ гэхээр аймаг хот нийслэлийн зэрэг даргаыг одоогийн шиг ИТ-ийн иргэдийн хурл төлөвшөлтийн хурл нэрээ дэвшүүлсэн ерөнхий сайдын томилно. Сум дүүргийн сэдрийг ахаад сонгоё гэдэг санал нь орж ирж байгаа юм хэлэхчээс сонгоё гэдэг саналын баталгааж үзсэн байна. Энийг нь дээд чатны засаг дарга нь 15 он дотор батламжлан гэж. За тэгээд баг хурууны зэрэг даргаыг бол сум дүүргийн зэрэг дарга шууд томилно гэдэг нь орж ирж байна. Энэ бол ерөнхийдөө төстэй яг л үсгийн хуулийн саналыг л баттагсан. Гэхдээ хот гэж орж ирж байгаа учраас хотын гол үнд нь шигтгээд өгч байгаа юм санал. За нэг ийм саналуд яваад байна. За энэ дээр судлаачийн байр суурийг илэрхийлэхэд нэг үндсэн хуулийн үзэл баримтлал гэж бүгдрөө ярих тохиолдолд яг л юу гэвэл суур тулхын чулуу шүү дээ. Ашиг хэвээр багнуудыг нь тогтоож өгдөг. Тэгэхээр нэг эргэлзээтэй дэмжвэжтэй юм нь юу гэхээр хэрэгцээ байдаг бол болตก үлтэрээр явдаг бол иргэдийн төлөвшлийн хурал үндсэн цөм нэгжээ гэдэг бол жишээ нь байж болох санал гэж үзээд байна. Дэмжих хэрэгтэй санал. А хотын хувьд усын дэргэлтэй болоод аймгийн зэрэгтэй хот гэдэг нь бас байж болж байгаа өөрөөр хэлбэл тустай байгаа нэг зөвөө гэж үзээд байна. Харин иргэлзээ даа би бол санал нийлэхгүй гэдгийг илэрхийлээд байгаа хэсэг юм. Цэцэг дараа сонгох хэсэгтэй. Яг го энэ дэр нэг юм байна. Иргэд ингээ зөвлөлтөд санал сулган явсан. Тэгээд иргэд бол хэмжээгээр дэмжиж байна. Тэр хэдүүлээ нэг юм бодох хэрэгтэй. Тэр нь юу гэхээр иргэдийн хүсэл, олонхын хүсэл гэдэг дандаа биелүүлэх ёстой. Системд таардаг гэсэн үг бас биш юм. Яг оо хэдүүлээ тэрийг харгалзах хэрэгтэй. Тэр сумын засаг даргаыг шууд сонгохоор би юунаас имиж вэ гэвэл нэгдүгээр бид нүр даврын мэдхгүй. Хин ч хэлж мэдхгүй байна. Яг оо найди таамаглая. Цаанаар бодвол тэнд устуржил байхгүй болно. Тэгээ өөрийгөө сумаа орнотгой гэсэн сэтгэлтэй хүн гарч ирэл магадгүй тэрнийгээ төлөө асар сайхан одоо хүчин чармаалтаа гаргана гэж найдаж болж байна. Муугар бодё гэвэл тэндээ ахиад устуржил шууд ингээд сумын сэтгэлээр сонхоор олон очих гэж би бодохгүй. Яг стил намуу тэрэл байна штэ. Нийл талд ямар нэгэн хэлбэрээр нэгдүгээр тажилна, хоёрдугаар магадгүй эдийн засаг нэг мөнгөний нөлөө орж ирч болцохгүй гэдгээс бол би их хэмэж байгаа. Тэгэхээр яг хин илүү нөлөөтэй бизнес хийдгэн хин уул уурхайн компанитай эсвэл за тэр компанигүй гэж одоо уул уурхай огт байдаггүй сум тэгвэл хин олон хамаатантай тэндээр нөлөө тогтооч уу яах вэ? А тэгээд тэр хүн нь сумаа гэж ажиллана гэж бид нар яаж итгэх вэ? Би иргэдтэй амлаж гарч ирсэн учраас бид яамны юм агентлагийн засгийн газрын шийдвэрийг биелүүлж чадахгүй юм гэж хэлж байгаасаа дараа иргэдээсээ бүр мандатаа аваа сонгогдчих хөдөлөө юу төсөөлж байна? А хоёр дахь аюултай юм нь яг үндсэн хуулийн 92 оны үзэл баримтлалын суур юу гэхээр төрөө хэлсэн нь нутгийн уруудад төсний төлөөлөл нь хин юм гэхээр иргэдийн хурл байгаа ч гэдэг ааш тээ. Иргэдийн хурл нь хэвээрээ гэж байгаа. Тэгээ ахиад сумын сэдрэм иргэдээсээ мандат авчин. За иргэдээсээ хоёр мандат авсан хоёр байгуул маань яаж харьцах вэ гэдэг асуудал байхгүй юу? Манны бодлон дүн ингээд яг бүрэн зургалж харж хад нэлийн одоо хондоо төвөгтэй юм байна. Тэгэхээр үндсэн хуульд асуудал байгаа Уран нутгийн холбоотой хэсэг дээр хэрвээ бид нэг цогцоор үзэл амьдлын өрөө шийдэж чадахгүй бол магадгүй энийг хойшлуулсан ч дээр гэж магадгүй тийм мэддэг ихтэй болсон үед тэр нэг ирсэн ч дээр гэж магадгүй. За тэгэхээр яг энэ дээр
орон нутгийг хөгжих ёстой юу гэвэл тийм ер нь хөгжих суурин тоо хэвчээ. Тэрнээр бид нар ярих юм бол ерөөсөө эдийн засгийн суур бид эдний нөхцөл байгаа шүү. Эдийн засгүйгээр мөнгө хөгжүүлгөөр төсөв хөгжүүлгөөр тэрийг бид нар ярих. За зөвхөн энэ өөрчлөлтийг хийлээ гэж бодход бид нар эхний ээлжинд 92 хувьд өөрчлөлт оруулна. Дараагийн ээлжинд 250 хүртэл хувьд өөрчлөлт оруулах ёстой болно гэдэг дүр зураг харагдаж байгаа хгүй юу? Сайн өөрчлөлтөө ч мөхтөрөө тэгж дааж бог. А одоо бид нар тэр үндсэн хуудаас босноо үгүй юу гэдэг дээр эргэлцдэгэ гэдгийг судлаач хэлээд байгаа. Учир нь жишээ нь төсвийн тухай хуулийг арах хэрэгтэй. Төсвийн тухай хуулиар сумын чиг үүрнөө сумын төсөв гэж юу заасан гэдэг. Тэгээ нөгөө нэгжийн тухай хууль нь заасан ерөнхийдөө боловсруулалтын асуудлаа хариуцна, эдийн засгийн асуудлаа ажих уу, жижиг дунд үйлдвэрээ хариуцна гэдгийг чинь төсвийн тухай хуулиар өмнөсөн шууд нэрлэлсэн баггүй. За та нар энийхээ хариуцаараа, энэний хариуцаараа гэдэг нэг 13 ширхэлтэн заачдаг. Айн нийслэлийн сум дүүрэг юм. За энэ дээр нэг чиглэх юм бүгд санал шинтэж байгаа. Ерөнхийдөө чинь хамгийн газраас танилцуулгатай чилжээлээ. Усын хөвлийн санаачилсан гишүүд танилцуулгатай хэлж ийлээ. Судлаачид байн хэлж байгаа нэг зүйл нь аймаг нийслэлийг хамтлаж хоршоо өгөөр нэрлэхэ болио. Аймагын тухай хуулийг гаргачих шиг тустай. Бидний асуудал ондоо. Нийслэлийн тухай хуулийг гаргачих байдаг л да нийслэлийн эрчим байдлын тухай хууль. Гэхдээ тэрийг ахиад оо апдейт хийх гэдэг байдлаар тий. Тэгээд сумын тухай хуулийн тустай байжэг, дүүргийнхэн тустай байжэг гэдэг ийм байдлаар. За багийн хорооныгч гэсэн бүгдөө тустай байна. Яагаад? Одоо хүн амаа харьцуулах юм бол Баян зүрхт өргөч чинь 360 мянгас нь хүн амтай байна. Сонгоны хайрхан чинь бас мөн төдий чинь юм шиг байна. А гэтэл энэ дээр тэгээд яг аймаг нийслэл сум дүүрэг гэдэг нэг зэрэгцээ хошоогоод үцгэр юу болохгүй юм гэхээр хөргөж байгаа үйлчлэгэн огт таардгүй байна. Төр хэдүүлээ нөгөө 330 сумын чинь 160 даруй 3000-аас бага хүн амтай гэлээ шүү дээ тоон тийм юм байна. Тэгэхээр чинь нэг сум 3000-аас доош 1500 хүнтэй 2000 хүнтэй хөргөж байгаа үйлчлэгээ бид нэр дүүргэхдээ нөгөө 360 мянган хүнтэй дүүцүүлээд байгаа болж тараад байгаа байхгүй. Тэр нь мэдээж болохгүй. Нөөцөө өвдөж болохгүй. Үнэн нөөцөө өвдөж болохгүй. Болохгүй байгаад байна. Өөрөөр хэлбэл дүүргийн иргэд үйлчлэгээ хангалттай авч чадахгүй л гэсэн үг байхгүй. Хэрэв энэ зохицуултгүй орогтоод ингэж явах гэх юм бол бүгд нэр үүтэй. Сумын засаг дарга нөгөө энэ гурван төвшний засаг даргын хувьд хамгийн эргэлзээ те. Яваа. Тэгээ энэ дээр ус төрчлөлтийг басгахад би яг энэ сумын сэтрийг шууд сонгоно гэхээсээ илүү үндсэн хуулийн 19 инстриктор орж ирээд байгаа намын ил тод байдал гэдэг юм илүү тус болох байх гэж. Нам ямар ч гэсэн нэг бүтц яваад байгаа бүтц. Тэрэн дэгүүл ил тод шийдвэрний ил тод гишүүд нь гишүүд эмчлэгийн асуудал санхүүжилтийн асуудал ил тод байх юм бол харин магадгүй сумын сэтрийг шууд сонгосноос илүү ажил бүтэлтэй байж мэд. Тэгэд нутгийн удирдлага дээр нэг юм ярихад одоо гадны туршлага ярих том хэцүү ярьж болно. Гурван төвшөнтэй байна, хоёр төвшөнтэй байна, нэгдмэл улс ингэдэг. Гэвчих манайх шууд ингэж өөрөмжүүлэх боломж том хомс юм л. Яагаад тэгэхээр бид нар чинь уламжлалт хоцорын газартай байсангүй ээ. Ер нь хөжүүлсэнгүй шүү дээ. Уламжлалт бүгдөө мал очих хөдөө эрхэлдэг байж байгаа тэр нь стил бас хүн амын хэдэн үе билээ 30% нь одоо хүртэл эрхэлж байгаа. Ийм нөхцөлд бид нар шууд ингэ гадны манайх шиг яг адилхан төвшсөн газар байна гэж байхгүй байхгүй. Тэгэхээр яг өөрсдөө бид нар юу нь болж байгаа нь болохгүй хөдөөгөө явах хэрэгтэй, хатаах хэрэгтэй гэдэг өөрсдөө ярихгүй бол болохгүй юм лээ л дээ. Тэгээд хүчтэй сумын засгийн дарга би уучлаарай. Ахиад нэг тэр сумын засгийн шууд сонгох тэр миний хувийн шүү. Хувь хүний, хувь судлаачийн хөлж айдс юу гэхээр нэг өгцөн эрхийг буцаах шиг хэцүү юм байхгүй. Хуулиар нэг өглөө за тэгэл тэрийг одоо таад өмнөх түүхүүдэд хараарай. Хуулиар өгцөн эрхийг буцаана гэж бүгэн тэмцэл болдог байхгүй. Нөгөө хинч эрх амтсан тэрийг эдэлж хэрэгжүүлсэн хинч үг буцааж өгсөл байдгүй юм биш үү? Хүний төрөлхийн натур юм шиг л. Тэгэхээр одоо бид нарт үндсэн хуулиар өгчих юм бол энэний би бас эргээд даан гэдэг бол ахаа 20 жилийн мартаггүй юм гээд үнжилцсэн болж магадгүй байхгүй болж байгаа шүү дээ болохгүй байна шүү дээ гэдэг ингээд тэр хонд нөгөө төрийн өстой тусгаар тогтмол нэгдмэл байгууламж гэж чинь тэгээ юу болж таарах өндргээ олсон юм. Тэгээ яг нэг би энэ дээр тэр хил сумын сэт одоо яагаад эсрэгүүцэтэй байгаа хэлээд бүр ингээд хүрээ хайцгаараа бүрэн зургуулсаар харч чадахгүй болсон тийм. Нэг тийм зарчим байдаг шүү дээ. Ирээ сайжруулах юм бол өөрчлөлт тийм үү? Функционал үүрэг чигүүрээр нь хамтлаа олж чадахгүй бол гэдэг байгаа шүү дээ. Яг уу тийм хамгийн идеал зөвөр биш л байх л та. Тэгвэл хэрвээ үнэхээр сайжруулах гэдэг итгэл үнэмшил бүрэн дүүрэн бүх талаас нь багхгүй бол бидний нэг ортол хэрэгтэй гэдэг ийм